байж идэв нэг цайртгал байцлын дөрөлтэй байсан. Тэгээ одоо тэгээд хүүхэд олж байгаатай баяртай бай. Шинэ тачны чичгч юм. Цэгэл дэлгэцээхээ өмнө тоглоом суулсан эрхэм үзэгчид та бүхнийхээ энэ өдрийн түмэн амар амгалан гэрэнгийн мэдчилж байна. Монголын хошин урлагт өөр ингэсэн байр суурь аль хэдийнэ олсон хамгийн хүчтэй оршин тогтнож байгаа хамтлагийн нэг бол Яахын аргагүй Шин Үе Production. Тэгэхээр Шин Үе Production гэхлээр эрхэм үзэгч таны сэтгэл хамгийн түрүүнд мэдээж ирэг Волтрон Боё гэж та бидний дунд алдарсан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Намсрайн Ариун бол дилээ. Ингээд өнөөдрийнхөө ингүү яриа нэвтрүүлгийн зочноор бид Намсрайн Ариун тэгээ бидний нэрлж өхөөрдөж занснаар Боё Яахыгаа өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочноор уран оролцуулах гэж байгаамаа. Ингээд хамтдаа татгшаа харцгаая. Тэгээд өнөөдөр их сайхан өдөр байна. Тэгээд нэвтрүүлгэнд орж байгаатай баяртай байна. Тэгээд өрөнд дулаан цаг ирж байна. Улс орнд мэн сонгоол бас их сайхан болж дууслаа. За тэгээд төр улс мэн төвшин амглан байх болтугай. Тэгээд бас Монгол төмөс сайхан зосч зонч болтугай. Намрын бэлтгэлээ сайхан, өвлийн бэлтгэлээ сайхан хангах болтугай. Урагц ногоо ариун байх болтугай гэж сайхан ерөөлийн үгээр нэвтрүүлгэнд орж байгаатай баяртай байна. Тэгээд өнөөдөр манайх тоглолттой 7 цагаас нэг их хурсын баярын тоглолт. Тэгээд одоо яг энэ жүжигчдийнхээ өрөөнд залуучуудынхээ өрөөнд манай залуучуудын өрөөнд залуучууд энэгээр хувцас солино. Тэгээ энэ хэдэн одоо одоо энд байж та манай онг байж байна. Манай гамба онг гамба гэдэг. Гамба гэдэг. За. Тэгээ манай бэлгүүн байна, сүрэлт байна. Манай тэр том гамбаа сууж байна. Ингээ манай залуучууд юуныхаа тоглолтынхаа өмнө эдгээр чинь бодибилдинг юм өргөдөг байхгүй юу? Тэгээд фитнес бол явцгаад тэгээд илүү цагаараа үргэлж форм барийг эдгээр энэ 60 жилийн туух жинг өргөдгий эднэр. Таны хөдөлн хэд өргөж? А би бас энэнийг өргөнөө. Тэгээ 60 жилийг бол нэг өргөж чаана. Тэгээд яг энэ 60 жил уха тий. 60 жил. Тэгээ энэ үнийн өдөртөө л бид нэгэл өрөөгөрө жүжигчтэй өрөөгөр орж гарахтай өргөд өгдөг байхгүй юу? Тэгээд урд нь бид нөө манайхан ч бас өргө өргөдөг байсан. Тэгээд ойрд энэ эд нэг нэг өргөхөрөл нэг тоглолт эхлэхээр л эдэр тэгдэ. Хавар цагийн нээлт гээл тэгдэ. Тэгээд 100 цагийн нээлт гээл тэгээд аа гамба гараа яа 60 шүү дээ бас гамба бол чанга өргөж байгаа. За би өргөнө. Би одоо бас юунд дэсээ дутх уу? Би чи бас залуу шүү дээ бас. Айл бол. За. Аа. Аа тустай. Юу яриад байгаа бас яхаа хүч. Тэг илгүй яхаа. За. Хоёр. Жог ачаал өгч. Зуураа. Хан бол булчингаа мэдэрнэ шүү дээ. Өрөх хэстэй байгаа юм л та. Хурдан. Манай багш билгүн шүү дээ. Чөвдөх нь гамба. Та хэдвэ? 7 шүү дээ. 7. 7. 7. Аа. Аа. Аронек. Арон. Арон горо. За хоёр хүн тоо шүү. 14. Ганцхан тоо. За ингээд 15-аар 3 болох хэрэгтэй те 60 жил ёо толгой нүдэнд юм бүү дайвлцчих ш тарга ёо ер нь жоо толгой эргэж шүү өдөржингөө ажил ажил гэж гүйж явсараа те оройн ингээд тоглолтын өмнө юм өрөхөр бас
жоон ачаал өгч байгаа бох. За манай залуучууд бол энд тест өргөж өгдөө шүү дээ орой дээр л. Өрсөлдөлтөө. Өрсөлдөлтөө л залуучууд аадаа л. Тэр их хурсын баярт зориулсан шилдэг шилдэг үзүүлбэрүүд үзэгчдэд танилцуулж байгаа тийм ээ. Ер нь өдөр болгоны хідэн цагаас яаж хурж байгаа юм бол бас тасалбарын хувьд бас шинэ үе хамгийн хямдхан тасалбарыг бас үзэгчдэдээ бас санал болгоод байгаа шүү дээ тийм ээ. Ер нь 5000-аар тоглож байгаа бид нар. Яг нь сезон сезоноор болж байна. Тэгээд энэ бол манай шилдэг номерын төвөр тоглолт. Тэгээд бас хүмүүс үзцсэн байгаа бох зарим нь бас үзэгүүч хүмүүс байгаа бох. Тэгээд бид нар бол ер нь бол шилдэг гэхээр юмний үн ууг нь өсмөр юм тийм ээ. Шин тоглолт гэсэн илүү. Тэгээд бид нар энэ дээр бол аль болох хямдралтай өнөр 5000-аар тоглож байгаа. Тэгээд ер нь бол хавар цаг бас тарчигчтэй өрхөө хэцүү байдаг. Хүм малд ер нь бас хавар цагч хэцүү шүү. Нийгэмд ч тэр. Тэгээд оюутан залуучууд сур төгсч байна. Анхны баяр болж байна. Айл гэр болгонд л одоо тэгэл амьдралын тэгэл хэрэгцээний хэрэглэгээний мөнгө одоо асар хэрэгтэй байдаг. Тэгээд одоо хонхны баяр нэг айлын 2-3 хүүхдээ өгсөн. Зарим цэцэрлэгээ, зарим сургууль, зарим дээд сургуулаа тийм ээ. Энэ болгон дээр бас үзүр үйлчлэгээний үнийн бас жоохон бодолцвол бас зүгээр л юм байна л дээ. Тэгээ бид нар яг хавартай хямдхан тоглодгийг. Тэгээд ер нь бол яг би бас нэг юм сая бид нар англ Ирландаар яваа тоглоод ирсэн. Тэгээд тэнд ер нь тоглолт хийгээд явж яхад би нэг юмыг л бас их олж харж олзуурхсан. Тэгээ юу вэ гэхээр музей. Музей бол үнгүй байт юм байна Лондонд. Тэгэхээр ер нь монголчууд бид нар яагаад энэ музей үнгүй байна гэдэг чинь ер нь тэр ирж яваа цаг залуучуудаа хүүхэд багчуудыг түүхээ мэддэг болохт нь тийм ээ. Тэгэл одоо тийм маш их ач холбогдол үндсээр бахархах, улсаараа бахархах, үндэсний бахархал тийм ээ. Монголынхоо түүх, ёс заншлыг энийг бол үнгүй хүлээж авах нь, үнгүй тэр чинь очиж үзнэ гэдэг чинь сайхан юм байгаа ш. Тэгэхээр би бол зүгээр боддгийн энэ хідэн музейг үнгүй болгочгүй яат юм бэ? Эндээс бид нар тийм их ашиг олж чадахгүй байгаа ш тий. Аялал жуулчлалаар одоохондоо нэг актер мөнгө орж ирэхгүй байгаа бох гэж бодож байна музейд. Тэгэд ямар ч ус энэ музейг ер нь 11-с 10 дугаар ангийнхны хоорон дунд сургуулийнхныг ядаж үнгүй үзүүлдэг цэцэрлэгээс эхлэх тийм байвал яасан бэ? Байгальтайгаа танилцдаг, түүхтэйгээ танилцлага тийм ээ. Тэгээд тэр хувьсгалтай, хувьсгалын музей үздэг, цэргийн музей эдрийг ер нь үнгүй болгочгүй яасан бэ л гэж би одоо ер нь бас эрх мэдэлтэй хүмүүс тийм ээ. Энийг бас шийдэж болох хүмүүсийг ёо өөрийнхөө зүгээс бас хүсэж байгаа юм. Тэгээд Лондонд сая явжгаад үнэхээр биширлээ. Үнэхээр хүмүүст одоо нэр соён гэгэрэх хүмүүсийг иргэдийг төлөвшүүлэх, хүмүүжүүлэхэд залуу иргэдийг, залуу үеийг хүмүүжүүлэхэд бол музей үнгүй байх бол хамгийн том хөрөнгө оруулалт юм байна. Тэгээд би хошин урлагчсан өнөөдөр бид нар бас бас тодорхой уран бүтээлүүдийг бол бид нар бол зоригтой дайчи үзүүлдэг шүү дээ. Бид нар бол нийгмийн болохгүй байгаа юмнуудыг ч бас харуулдаг. Тэрүүгээрээ бас бидний уран бүтээлэг масс их үздэг учраас бид нар плети үнгнийх өндөр тавьдаг л дээ. За чирэг уран бүтээчүүний хамгийн эрхэм зүйл бол мэдээж жүжигчний өрөө байдаг тий. Бас манай үзэгчдэд бас сонирн байх болов гэсэн үднээсээ бас жүжигчний өрөөгөөр ч ороод гараа гэж бодож байна л да зөвчөөр. Боллгүй яах вэ? Би миний өрөөрөө очие. Тэг өдөртөө тэндээ бас цохоолоо уншина, бичиг хэрэгээ ажилтайгаа танилцсан, дараа дараагийнхаа хийх уран бүтээлээ төлөвлөн. Тэгээд яах вэ? Миний өрөөнд оръё тий. За. Ахын хүчээ. Хичээкснээс нэр уран бүтээлчд их олон төрлийн хувцастай байдаг тийм бас нэг би таны ярилцлагыг үзчихсэн л да их олон палачтай дайшинттай гэж сонссон. Тоглолтын хувц бол маш их байна өө. Тэгээд шаардлагатай бол хувцнуудаа одоо тайзан дээр өмс хувцас зарим нь худалдаж авна. Зарим нь за шинхэн сайхан хувцнуудыг бол зарим нь бол худалдахгүй одоо хувц шүү дээ. Одоо манай ээж мэж эмээгийн ч юм уу эсвэл ихчийн ч юм уу тэднийг бол түрээслэн шүү дээ. Одоо төр гойн. Тэгээд яг хуу их хвчлийн хийлхэн дээ. Бид нар ч нэг эрэгтэй ч вэ, эмэгтэй ч вэ ер нь болоход аль болох өөрсөндөө хөдөлгөөнд өвтэйхэн тайсан зориулагдсан тийм хувцнуудыг аль болох хийлгэчих. Тэг яг хуу тэгэл хийлгэн ойдлын ойдлчтай захиалга өгөөд тэгээ хийлгэн дээ. За. За энэ бол миний ажлын өрөө. Тийм эндээ яг оо би өнөөдөр шинэ продакшны жүжигчин. Тэгээ бас шинэ продакшны удирдахчийн хувьд нэг өөрөө одоо нэг актер захирал мэхрэл гэх юм юм зүгээр яг шинэ продакшны ал удирдахтай л явж байгаа. Тэг эндээ би манайх бол ер нь энэ янжил хамгаад энэ сайхан бурхантай. Тэг энэ бурхан аа дүүнер манай дахийнхаа өрөөнд залчаад байгаа. Тэгээд энэ бурхан маань Монголд анхудаа юм байтга л да Монгол. Гэхдээ юм цэцгэн хээтэй янжил лам бурхан бол ховор байдаг гэж байна. Ирэх зүйтсэн цэцгэн ирэх зүйтсэн. Тэгээ энэ янжил лам бурханыг гандан хийдэд бид нар бүтээлгсэн. Тэгээ энэ бурхан маань одоо бид нарт өргөж өгөөд сэтгэлтэй байгаа нилээн том
байш нилийн том зааланд орсон хойноо л бурхан одоо сайхан саруулхан газар залыг гэж бодож байгаа. Одоохондоо миний өрөөнд ингээл байж байгаа. Миний өрөөнд бол сайхан одоо залагдаал байж байгаа. Нилийн өөрөө нөө хэмжээний их том л доо. Тийг том бурхан тэгээд бид нар одоо Энжин лам бурхан маань миний хардаас тэгэл айц өгөл байж дим шиг. Би ч одоо нуруугаар уулаа заримдаа сууж идэв штэ. Тэгэл мөрөгчөөл суулдгийн. За тэгэд энд яг манай миний яг ажлын одоо тэр бурханы маань. За энд одоо ингээд одоо би өөрөө ч босч байгаа сүсгтэй биш сүсг бишрэлтэй би ч бас Монгол хүн байлгүй яг Монгол хүн юм чи. Тэгээ би чин бас манай өвөө чин арын хийдийн хамб гээд Дорнт аймгийн Матац хуманд байдаг. Бас хилмэгтлэр өвөө маань бас сэлмэгцсэн. Тэгээ манай өв хамб өвгөн байсан. Тэгээд номтой хүн байсан өвөө маань. Тэгээд би ч одоо хамбын аав маань ач нь ганцхан ач хүүтэйс. Тэгээд төмөн гээд хүүтэй. Тэгээд төмөн намсрааж өв гээд хүү нарсан. Хүүг ачаас нь одоо би ч одоо 30 шүтэй тэр хамбын. Тэгээд бид нар сая яваад оолоогоо тагчаад утгаараа явчихэд ирсэн аавыг аваад. За тэгээд энд явах вэ? За. Дотор ингээ. Хамгийн их нүдэн тусч байгаа юм тэр хөөхөн охины зураг байл та. За, тий энэ манай одоо би хоёр охиныхаа зургийг ингээд тавьчихсан. Тий энд ингээд хоёулаа намайг ингээд хараал эргэжээдэг. Нэг нь одоо гомдох вэ нөгөө төхөний наардлт нь байна. Ингээд хоёулаа. Тий. За, тэгээ энэ манай шилдэг инээ талтан цомын цом байна. 2007 онд бид нар шуурлынхны дунд зарлсан уралдаанд тэргүүн барьж энэ алтан цомыг авсан. За энэ Сүхбаатар аймгийн Тороо вандын өшөө. Тэгээ би яг энийг Сүхбаатар аймгаар явж ягаад тэндээс хүнээс худалдаж авсан. Тэгээд яг нутг нутгийн яг бахархал гэж байна. Тэгээд алтан овоогоо зурга бас зална. За тэгээ манах чи ер нь би ч зүүн тал руу гон шүү дээ. Дорон Сүхбаатарын ээж аав маань өөрөө хотод төрсөн. Тэгээд эн дараа вэндийн бас аягын хаосан байхгүйгээд 3 аарул хийцээ бас 3 аарул хийсэн. Энэ бас хүний аяг яаж хаосан байхгүйгээд ингэ бэлгшээ гэдэг ин гис. За тэр цаагуур нэг цомнууд бол манай уралдаан наадамд орж ирсэн цом үргэмжлүүд байгаа. Тэгээ ерөнхийдөө би манай шинэ production ер нь жилийн жилд залууран бүтээлчдийн тайзных ингээд манайч 30 гаруй залуучууд байгаа шүү дээ. Тэгээ эднэрийнхээ дунд нэг 5-5 юм уу хуваагдаад тайз анги, жүжиг анги, бүжиг анги тэгээд тайцны хөксчүүдийн баг залуучуудын баг гэж хоёр аваа гэдэг. Тэгээд л өрсөлдөд тэгээд сагсны тэмцээн жилийн жил тэн одоо энэ цом одоо бараг 7-8 жил 10 жил болж байгаа цом. Тэгээ энийг бид нар ингээл дамжиж явах шилжиж тэгээ нодлон бит хэд авсан Ахмад жүжигчдийн баг аа захиргааны баг авсан. Захиргааны багийнх нь хин юм. Аа би орн, аси орн, ундармаа орн, чөөгийн орн, одоо лавгаа хорн тэгээл бүгдээр орно шүү дээ дандаа. За тэгээд за яг Монгол хүмүүс морин ураа залгүй их ингээ морин ураа. За манай шинэ уран бүтээлийн CD, DVD одоо энэ сая хийсэн буруу үргэлт киноны нэр буруу үргэлт гэснээс буруу үргэлтийн бас ер нь их сайхан кино болсон. Тий. Манайх буруу үргэлт кино яг өнөөдөр бол сенсац тайрсан л да. Тэр бидний хийсэн бас ном байна. Бид нар бас шинэ үе production хөшүүрлийн амтлагууд дотор анхны номыг бас гаргасан. Тэрнээс бас ном гарсангүй. Тэгээ бид нар бас оюунлаг бас оюуны гимнастик хийдэг хүмүүс зориулж ширээний энедмийн бүтээл болгож энэ номоо гаргасан байгаа. Тэгээ энэ маань одоо худалдаанд гарч байгаа шинэ production-ы хошин жүжгүүд гэдэг нэртэй. Тэгээ бас нэг юм асууж байгаа байх. Одоо жишээлбэл сүүлийн үед Hi-Fi Records та бүхний одоо гаргасан CD-нүүдээс байдгүй юм бэлээ. Би сая санааны уран бүтээлч отгоо бас нэвтрүүлэгт оролцоод тэгээ болохгүй л одоо өөрөө худалдаад авчих гэхээр байдгүй юм бэлээ л дээ. Ягаад гэвэл тийм хэрэлт хэрэгцээ ихтэй байд юм бэ. Тэр нь дахиад ер нь тэр CD-нүүд давтан хэвлэгдэх болов эсвэл ер нь дахиад шинэ CD хэвлэлтэнд гар. Одоо бид нар яг одоо энэ нэг оюуны өмчийн хувьд жоохон чангартал тийм ээ. Одоо тэгээд ер нь бол энэ хүмүүсийн фиратууд энэ хүмүүсийн ямыг маш их дур зоргоор хувилж байна. Хоёрдугаар тоос ингээл хүмүүсийн ямыг дур зоргоор бас цацж байна. Тэгэл одоо энэ болгон дээр бид нарт гэрээ хийхгүй бидний уран бүтээлийг үл хүндэтгэх байдлаар одоо маш олон сэдэв хувилж гаргаж шít. Тэгээ интернэтэд тавьж байна. Одоо энэ болгон дээр бид нар бол аль болох өөрсдөө хийсэн, зовж хийсэн тэр хөл сүчээ гаргаж хийсэн юмнуудыг бол одоо хатгалж үлдэж өөрсдөө хизээл бол хизээ тэр гаргаж болно. Тэр болтол жоохон хадсан жаага. Тэгээ бид нар ямар ч байсан CD DVD-г бас цаашд хийх болно. Тэгээд ямар ч байсан одоохондоо бол бид нар бол CD DVD-ний одоо хэвлэлтэнд гаргаад хүмүүстэй өргөн барих тон бодлоо
болоогүй баг. Хийгдэх арай болоогүй баг. Ерөнхийдөө төлөвлөгдөл ярилцаал явж байгаа. Гэхдээ бодлын үзүүрт бол юм байгаа гэдэг. Ямар ч байсан энэ нэг юм гайгүй болох байх хүмүүс ухамсараараа бас ориг юм авч хэргэлдэг болох байх л та. Тэгэхээр Hi-Fi-д бол манай CD-нүүдийг одоо ерөнхийдөө дуусч байгаа. Тий, бид нэр одоо дахиж хийнэ. Тий, ер нь бол хийнэ. За, тэгээд манай бид хэдийн одоо явсан орнуудын туг юм байна. Тэгээ бид нар яг хөө ингээд тий ямар нэгэн оронд очихоороо л тэр орныхоо тогнуудыг авдгийг тэгээд аваад дурсгал болгоод хэдүүлээ. Заавал нэг оронд очивол заавал нэг юм гэртээ. Одоо манай герт бол би нэг орноос жишээлбэл Ирландаас гэхэд Irish тэдний генес гэд PB гэдэг шүү дээ. Тэрний савыг ч юм ингээд энд эндээ содтолтож авдаг юмнуудын тэгээд тэр тухайн оронд очихныхаа дурсгал болгоод тэгээд энэ бол төрлийн хобби юм шүү. Тий, ер нь хобби тал дээр. Энэ бол дандаа тогууд нэгаа бид нар явсан орнууд. За, Япон л яваагүй байх. Тэгээд ингээд эх орныхоо тогёо залцсан. Тэгээд за, энэ манай нэг найзын бэлгэлсэн. Манай найз нарын ганц нэг бэлгэлсэн юм. Шинэ үед гэж өгсөн юмнууд бол энэ дээгүүр байгаа. Тэгээд одоо тэр бас их сайхан зураг байна. Ажил их ажил тэр. За, за нэг иймэрхүү байна. За, бид нар ингээд одоо энэ бас бид нарын л явж байгаа л авсан зурагнууд. Тэгээд бид нар бол ер нь хайлва нэг уус оронд очихоорол заавал нэг зураг юм ямар нэгэн ёми гоёны сайхан бүтээлүүдийг худалдаж авдаг. Тэгээд юу ч хийж болно. Тэр орны л нүүр царайг илэрхийлэх зургийг худалдаж авдаг. За, тэгээд яг хөө манай шинэ үеийн манай залуучуудын өрөө бол бас арай шинэлэг садан юмнууд бас их байгаа бах залуучууд өрөө. Миний хувьд бол хийсэн уран бүтээлүүдээ мөнхөлч жаазалж үлдэх зурганд авж үлдэх. Зураг гэдэг бол тэгэл тодорхой хугацааны дараа үнний ганц гэрч шүүд тий. Тэгээд байгаа ямиг байгаагаар нь л буулгадаг. Тэгээд би бол зураг маш ихээр авдаг шинэ продакшны. Энэ бол үүх түүх юм, тийм ээ. За, энэ манай шинэ продакшны одоо манай Совгой бол Ундрама, одоо Гамба, тэгэл манай шинэ бүх залуучуудыг оролцсон. Шинэ продакшны жүжгүү тэгэл манай шинэ продакшны уран бүтээлүүд байгаа. Тэгэ энийг бол ширээний хүн яг ном болгож бид нар хэвлүүлсэн. Энэ номнэр одоо бид нарын тоглож исэн уран бүтээлүүд тэр чигээрээ бичгийн хэлнээ бууцсан. За, тэгээд тоглож исэн хүмүүс хэн зургтайгаа тэгээд энэ номыг бас чамд болон танаа телевизийн хамт олонд бэлгэлж байна. Тэгээд энийг авч уншаарай сайхан уу? Инээ. Айгүй их инээ. Бүр нүдэндээ хараад төсөөлөл инээ гэдэг. Энэ номыг бид нар бас номын худалдааны газруудаар бас зарж байгаа. Тэгээд энийг ямар ч үсэн тэгээд өөрсөн чи бэлгэлж байна. Шинэ продакшны зүгээс. Хамгийн сайхан эрхэм бэлэг бол ном юм байнамаа, тийм ээ. За. За, ингэ бас бидний сайхан ширээний ном болох уу гэдэгт үнэхээр их итгэлтэй. Юу нэ хошуурлын продакшнуудаас нэг ном гаргасан продакшн бэ тийм үү? Ахгүй хаа. Манайх юу нэ анхдагч л байсан. Зя. Зя номыг ингэ. Зя, үнэхээр их баярлалаа. Зя. Сайн сайхан номоос бас айд савна. За, одоо цаг 6:20 болчихно. 25. Тоошо бохоо хэвлээ. Тэгээ одоо би бас тоглолтын бэлтгэл бодгаа хийн. Одоо зөндөө ажилтэй бид хийж. Тоглолтын өмнө бол ажил их шүү. Урсан шүү дээ. За, тэгвэл доош одоо жүжигний жүжигчний өрөөрөө. Thank you.
За. За тоглолтын хөрөнд одоо жүжигчтэй хувцсалдаг. Энд одоо манай уран бүтээчдээ ер нь үйлдвэрчний эвлэлийн соёлын төв орчин дээр тоглож байгаа тоглолтын жүжигчтэй энд л хувцаа бэлдэнэ. Тайз нь ойрхон. Тэгээ энэ өрөөнд орж хувцаа сольдог. Тэгээ энэ өрөөнд одоо ардын одоо бидний хүндэлдэг том том гавиатууд тий. Залуу уран бүтээчдээ ер нь бүгдээрээ л энэ толны өмнө л. Яг гоо миний хувьд бол энэ төлийн ширээнд энд суудаг. Энд ингээл бидний микрофонууд ингээд байж байна. Одоо хэрэглэгээний юмнууд бас үзэгчдэд сонирн байж магадгүй. Хоёр төрлийн микрофон. Тэгээ энэ нь яг далдаас ярих зориултай. Энэ бол тайзан дээр жүжигчтэйг. Одоо бидний энэ микрофоноор бас хангадаг газар энэ од эрдэн захиралтай манай DJ 2000 гэд байдаг тий. Тэгээд тэднийхэн бол од эрдэн захиралтай хөгжмийн сайхан төв байдаг шүү дээ. Одоо манай захиалгын хөгжим энэ төр зардаг. Тэднийхэн бас биднэрт бол маш их дэмжлэг тусалцаа болтыг. За тэгээ бид нар. За одоо эхнийхэн номер одоо юу юм бол? Хамгийн эхний номер одоо яг хаа дараалалаар Английн виз гэдэг номер байгаа тэгээд үжилээ надад байна. Одоо би ч одоо багаса юу шүү дээ. Багаса бажилинд ээж идэр нөө сайртгад бажилинд дөрөлтөг байсан. Тэгээ одоо тэгээд улс орон хөгжөөд хүмүүс чинь янз бүрийн шүлжээний тос муу лайктрэктэр юмнууд гоё гоё юмнууд л хэрэгэлдэж шв манай охтууд банднерч бол энэ цай тэр цай тэгээ энэ мөн нүүрний манайс бажилын дэх дуртай бүр дасан зогц. Төө бүр дасан зогцсон. Тэгээ вагаса энэ гар бүл бажилын дэх дуртай. Тэгээл одоо хүртэл би энэ бажилинаа л хэрэглээд байгаа. Яг хөө Орсын. Тэгээ бид нар тоглолтын грэмэн бас Орсын тоглолтын грэмийг бид нар хэрэглэдэг. За энэ нь бидний тоглолтын грэм. Тэгээл энүүгээрэл одоо тоон яг хөө би өөрө драмын чадрт бас жүжигчнэр бол бас нэлээд хэдэн жил ажилласан. 4-5 жил ажилласан. Тэр хугацаанд яг хөө театрын уур амьсгал ер нь уран бүтээлч хүний амьдралдаа уран бүтээлдээ барьж явах зарчим. За тэгээд бас бодог тийм ээ. Хэрхэн тавих уу? Ер нь уран бүтээлч хүний хэрэглэл гэдэг юу байж болох уу байна гэж хэрэгцээ тийм нүндээ болохоор яг тэндээс сурах юм бол их л байсан л та. Тэгээд өнөөдөр бол яг бас энэ театрынхаа грэмийг л хэрэглээл яваад байгаа энэ Орсын хэлтэ. Тэгээд энэ 2-3 театрт байхдаа нэг зөвлөлж авсны 2-3 грэм байдгийг санаас нь ч тавьдгийг. Тэгээд энүүнийг л нэг жоохон ойр зурхандаа хэрэглэдэг. Энүүндээ ч бас тасчих тийм. Тэгээд энэгээл хэрэглэдэг. Тэрнээс одоо асан сэлэнийх нь хэрэглэдэг шүү дээ бич. Тэгээд сонин байгаах ингээд буудаа. Бүсгүй эмээ энтри юм яа гэдэг эмхтэй байна. Аа эмхтэй үний дүршнийх өнөөдөр байхгүй энэ тоглолтод. Аа нэг тэгээд нэг ээжийн дүр байгаа. Яг л зөвхөн бид нар уран бүтээл дээр нийгмийн аль нийгэмд аль болох болж байгаа юмнуудыг сайхан дэвэргэж болохгүй байгаа юмыг бид нар болохгүйг нь хэлдэг тийм ээ. Тэгээ ер нь бол үзэгчдэд ийм байх ёстой гэхээс илүү ер нь ийм байвал ямар вэ гэдгийг л бид нар хүмүүсгээр санал болгохдээ. Тэгээ хүмүүс яг өөрсдөө мэрэгөө оюундаа тунгааж бодно. Нэрэл ийм байх ёстой юм биш үү? Бид нар яагаад ингэж болохгүй? Яагаад их орноо хайрж би ч одоо олон ээж олон эмээ тоглож ирсэн. Аа тэгээ олон бүсгүйчүүдийн дүрд бас тоглож илвэл олон сайхан аав тоглол, олон ахт тоглол, олон найз тоглолоо. Тэгээд ер нь тоглож байхад бол аль болох л хүний дотоод сэтгэлийн тэр сайхныг л гаргаж ирэх гэж оролддог. За тэрнээс биш хүн бол яаж хөгширч болно шүү дээ. Хүн чинь ер нь тэгээд тэр гэрлээ өгшийн нэг үгэнд байдгийг хүн ер нь
хөгшөрж биш хөшиж өгт юм байна гэж те. Тэгэхээр эрүүл мэндийнхаа төлөө өөрийнхөө төлөө хүмүүс мань их цаг зав гаргаж байгаа сан. Тэгжээж бас яг уу бидний хувьд бол хийж байгаа уран бүтээлдээ бид нар бол айл болох л хүмүүсийг дасгал хийлгэж байгаа юм л да. Оюуны дасгал, гимнастик хийлгэж байгаа. Хүмүүс мань үзэж бидний номеруудын төгсгэлийг өөрөөр шийдэж уг нь ингэсэн бол зүгээр байж те. Нэр ийм болж байгаа шүү. Аль болох хүмүүсийг л уурах тарихын бас л хөгжүүлж ажилуулж байгаа. Өөрсдөө ч бас энэ үнэгээ хүмүүст хүргэхийн тулд ажиллаж байгаа шүү бид нар. Тэглээгээд бид нар ч өөрөө өөрсдөө л төлөө ажил талхныхаа мөнгөний араас дараагийн уран бүтээлийнхээ араас явж байгаа болохос шүү. Бид нар ингэж их ядарч байна, туйлдж байна, их юм хийж дүр болчих хэрэгтэй шүү. Тийм үү? Ядраад уран бүтээл хийх гээл хүмүүс юмнаас зовоод байхгүй. Бид нар хобби, өөрсдөө хүсэл сонирхлоор ажиллаж байгаа. Бидний мэрэгжил, тийм ээ. Тэндээ бид нар бол тэгэхээр өөрөө өөрсдөө урамшуулж үзэгчтэйгээ алга дашилтаар дараа дараагийн уран бүтээл рүү орж байгаа юм л та. Тэгээ одоо яг өнөөдөр манай одоо шилдэг номерын тоглолт тоглох чинь. Тэгээ энэ тоглолтын олон номертөө яг хошин урлагийн жүжигчдийн нэг давуу чанар нь юу гэхээр нэг одоо жишээлбэл өнөөдрийн тоглолт тоглолт 2 цаг тоглол. Энэ 2 цагийн дотор тайзан дээр жишээлбэл одоо миний хувьд ч юм уу хавгаахын хувьд ч юм уу асигийн хувьд ундармаагийн хувьд Монгол Улсын гавч чинь туяагч хувьд ч юм уу тий 6 дүрийг л үзэгчтэй хүргэх болж байгаа. Дүр шүүд. Яг гэвэл үзэгчд хүлээж авч ийж л тэр номерт итгэн үнэмшин тэр үйл явдалд оролцсон. Тэгэхэр жүжигчин дүрээ хүмүүст хүрэхгүй бол дүр нь хүрэхгүй байхад үйл явдлыг ойлгохгүй шүү дээ. Тэгээд тэр үйл явдалд оролцож яваа дүрүүдийг л хүмүүст тулгаж өөрийгөө ойлгуулж өөрийгөө тэр хүмүүст ингэж итгүүлж үнэмшүүлнэ гэдэг бол жүжигчнээс бол их юм шаардаж. Тэр тусмаа нэг номер бол нэг 15-20 минут л үргэлжлүүлж байгаа ш. Дээд талын хугацаанд 10 минутын номер ч байгаа. А тэгэхэд энэ номер дотор өөрийгөө би хэн бэ? Би юу сонирхдаг вэ? Би ямар хүн бэ? Ямар дүр вэ? Миний хийж байгаа ямар дүр вэ? Ямар нийгмийн аль давхаргын аль ямар аж ахуйн нэг юм уу? Төрийн байгууллагад ажилладаг юм уу? Эсвэл хүчний байгууллагад ажилладаг юм уу? Ямар хөө сэтгэл санаатай, хиллэг дуудлагатай тийм ээ? Өөрийнхөө үзэл бодлыг шууд тайзан дээр ингээд өөрийнхөө дээр хийж байгаа дүрүүдийг үзэгчдэд хүргэчээд инээлгэчээд тэгээд гарна гэдэг бол бас жүжигч хүнээс маш их хурд хүч, сэтгэлгээний хурд. Тэгэл ер нь жүжигч хүн өөртөө ажилласан ажилгаа нь хувцсан дээрээс үртэл мэддэг шүү дээ. Тэгээд ер нь бол яг уу манай жүжигчд бол маш их ажилтдаг л да. Тэгээд одоо ингээд бидний тоглолтын хувцснууд ингээд одоо жишээлбэл энэ цонхон дээгүүр одоо ингээд өрөөтэй байж байна. Ингээд нэг цэрэг болно. За нэг хорон дарга болно. За тэгээд нэг бүжигчин насаараа бүжгэлсэн хөгшин болно. Нэг 10 жилийн нэг сахилахгүй хүүхэд болно. За тэгээд нэг дурлал залуу болно гэл гихчээтэй ингээл хувцснуудаа ангилал тавьчин. Тэгээд аль болох энэ хувцсаа даа өмсөөл тэгээд тэр дөрүүдэл үзэгчтэй дүргэн тэ. Тэгэхээр ер нь ихэнх хэрэг сэтгүүлчид ч юм уу хөтлөгчид асуудаг заахшуурлагынхаас голдуу асуудаг зүйл мэдээж хэрэг тайзан дээр хүчлээ зүйл тохиолддог уу гэсэн асуулт өгдөг л да. Тэгэхээр ер нь таны өдрөн сайдсан дээр хийцрэг хүчлээ явдлуудтай тохиолдож байна. За хөгжилтэй юм гэвэл ч одоо эргэн тойронд болно шүү дээ. Тэгээ бидний миний хувьд бол ойр тул нэг хөгжилтэй юм болсонгүй. Сая Англи Ирландаар тоглож байгаад нэг жижигхэн тайзан дээр хөдөлөөс тэ олдож байгаа газар нь л өрдөө тэр байхгүй. Тэгээ манай үзэгчд маань нэг сайхан хүлээж байгаа нутгийнхаа салхийг үнэртэх гэж нутгийн олныхоо үзэл бодлыг нутгаа харах гэж бас Монголд юу болж юм те энэ төр гэл одоо бидний хийж байгаа юм чил одоо өнөөгийн Монголын амьдралыг л бид нар үзүүлж байгаа шүү дээ. Гэтэ бид нар аль болох гадаадаа сууж байгаа хүмүүстэй аль болох сэтгэлийн гоё хадтай байх их орныхоо магтан дуулах гэр орон чинь сайхан байна, үр хүүхд чинь сайхан байна, ижийн ав чинь сайхан байна. Сэтгэл санаагаар өөдрөг бай гэсэн номеруудаа л авч очиж байгаа шүү дээ. Тэрнээс биш хүмүүсийг тэр хүний газар ажиллаж сурж боловсруулж байгаа гэрээ санаж байгаа хүмүүсийг улам л ойлуулах, шямруулах гэж очихгүй. Аль болох сэтгэлээр өрөх гэж тэрүүгээрээ ч тэр хүмүүс гарахтай хаппи гарч байгаа хэрэг алга тушаал баярлал. Тэр яг хуу лавгаах нэг удаа их гоё юм бас юм. Лавгаах тайзан дээр ингээл нэг удаа тоглож байгаа л чи эндээс зайл гэдэг үг хэлдэг баха лавгаах. Тэгсэн чинь лавгаах тэр юун дээр номер дээр зайл эндээс гэл ингээл хэлдэг байсан чинь урдлын тоглолтын дээр үдцсэн хүүхэд оройны тоглолтын дээр яав яждаг дахиад ороод ирсэн юм шиг баха. Тэгсэн чинь лавгаах яг үгээ хэлэх чинь нөгөө хүүхэд зэрэглээс босч ирээл одоо зайл гин гэд хэлээд чи лавгаах тэр хүүхэд рүү харснаа. Одоо гар да гэдгийгсэн шүү дээ. Үзэгчд хамгийн гол нь үзэгчд лавгаах хэрв зайлгээл хэлсэн бол үзэгчдэд нэг сонирн биш байх хэлсэн бохоггүй аа энэ хүүхд яг хэлснээр боллоо гэл нөгөө хч одоо зайл гэж хэлнэ хараараа сонсоораа гэдэг чи хүмүүс одоо зайл гэх юм багтаг арч лавгаах тэр хүүхд рүү харснаа одоо ингээд гардаа гоё хөгжилдэд энэ дэр нь бид бас энэ хэлдэл хэдвэлэ тиймэрхүү юмнууд бол их болно.
яг хөгжилтэй юм. Тайсны арт бол хаамдралд бол тэгэл харанхуйд мөргөлт төсгөл зөндөө юм болно шүү дээ. Манай нэг жүжигчин бас нэг хэмэл шүттэй багхгүй энэ дээ. Тэгсэн чи өөрхи тайцсан дээр тоглож байж би яг ботнор л хоёлаа ингээл би өөдөөдөөс нараад юм хэлэх гэсэн чинь бооё гэж хэлэх гэсэн шүдэн фад гэж унахгүй юу зэрэг аа гэдгсэн чи тэр форм шүдэ агаарт фад гэж бариад орсон уу тэгсэн доороо эргэнгүүтлээ шүдэ ээ чи зэрэг л алгад тасчихсан шүү дээ их гоё тэг жижигчүүний бас тийч овсгоо гэж юм байгаа юм л да би бүр шоконд орсон шүү дээ тэг саяхан бас Улаанбаатар палас тоглож байж гинт тоглолт айгүй гоё явчих гинт дундуур тог тасардаг юм чи 30,000 хүн чи юу вэ гэж орилж юм чи тэг би яг тайзан дээр би ганцаараа байж тэгэл одоо яана гэж би чин эргэл орох гэтэл нөө Улаанбаатар палас чи дахиад тог нэрсэн бохоо шилжүүлэл тог нэрэл нөөцтэй тэр гэл тог ирчих хүмүүс өө гэл алга тассан чи би яг цаашгаа нөгөө нэг тийм чи эмгэн болцсон явж исэн чи пад гэл гэдэг чи айгүй гэдгээр алхачихсан тан гэл бүхэн зэрийл няр гэл энийхэр нь эргэж хараад ёо энэ харамхгүйд одоо хүний хулгай гараад ирдэг гэсэн одоо намайг хүн хулгайлах үедэл гэж бодлоо гэж зэрийл няр гэл энэсэн байхгүй тэгэл нэг тиймэрхүү юмнууд бол тээ зөвтгөлээгээл за зодоо яг тоглолт эхлэх гэж байгаа шиг байна би одоо тайз руу гарыг тэгэд ямар ч юм тоглолт маань эхэллээ тэгэ жүжигчид бас намайг хүлээж байгаа хаа За ингээд боёхта уран бүтээлийн өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөө тий уралгийн амжилт ам бурхан мэдээж ирэх таныг өгөлж юм өхөд эвэж байх алтгаа гэдэг сайхан ерөөдөг бас өргөе дараа бас уулзах болов үү За тэгнэ За тэгээд өнөөдөр телевиз үзэж байгаа нийт үзэгчтэй хамтаж хэлэхэд Монгол төм бол их амны ишгтэй хэдэн зуун жилийн түүхтэй төр төсний түүхтэй тэгээд Монгол төмдөө бүгдээрэнд нэрүүл инх сайн сайхан бүгдийг хүсэн ерөө сайхан цоны дэлгэр цагэрж जैन бүгдээрээ сайхан цусаараа сайхан амарцгаагаарай за үргэлж инээмсэглэж яваарай амьдрал бол тэр чигээрээ инээмсэглэлээр дүүрэн байх тусмаа л амьдрал улам их өнгөтэй байх шүү гэж өрөөё баярлалаа бич идэл нэг цайртахад л байдлын дүрхтэг байсан тэгээ одоо тэгээд бүгд олж байгаатай баяртай байна чинь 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 ч